За. Өнөөдөр анх удаа ирж байгаа юм байна. Ойлгаараа өргөөрэй. За. Энэ Бурхны сургаалыг, Бурхны шашны онолыг цогцоор нь системтэйгэр гэсэн. Энгийн ойлгомжтой үгээр олон нийтэд хүргэх ийм л зорилготой хичээлүүд орд юм да. Анх ирж байгаа хүмүүс би танилцуулж шүү дээ, тийм ээ. Бурхны сургаалыг яаж энгийн ойлгомжтой цогцоор нь хүмүүст хүргэх вэ? Тэгээд ингэж Бурхны сургаалыг тайлбарлаж таниулснараа хүмүүс Буддын сургаал суурилсан ёс суртахуун зөв итгэл үнэмшил суух, нэмэгдэх, бид нар бие биенийгээ илүү хүндэлдэг, хайрладаг болох, муу үлийг төвчдөг болох, зөв сайн үлийг хичээдэг болох. Энэнд нь энийг одоо ийм шийд гаргаад байгаа цааш шалтгаан хүний сэтгэл үст. Энд нь нөлөөлнө л гэж бид нэр бодож итгэж энэ хичээлүүдэд сэтгчлэлдээ явуулж байна. Энэ сууж байгаа хичээл бол анхан шатны хичээл. Анхан шатны хичээл нь 21-с 23 хичээлээс бүрддэг. Өнөөдрийн хичээл нь бол 6 дахь нь болж байна. 7 дахь. За тийм 7 дахь хичээл. Нэг тасарсан тийм байгаа бол. Энэ хооронд бид нар ер нь Буддын шашны итгэл үнэмшил гэж ер нь юунд итгэх, Бурхны шинтнүүд юунд итгэх юм бэ? Буддын сургаал онол болгоны суурь болсон шүтэн барилгын онол гэж юу вэ? Тун сүрлсэн одоо бясалгал гэж юу вэ гэдэг сэдвүүдийг товчхон ярьсан да, томтойгоор хэлвэл. Хичээл эхлэхийн өмнө бид нар нэг богино бясалгал хийдэг. Итгэл хийгээ бодийн сэтгэлийг үүсгэх гэдэг энэ хоёр бясалгалыг хийдэг. Энийг хэрхэн хийх, энэ дээр уншигдэж байгаа үг болгоны агуулгыг өмнөх хичээллүүдээр бид нар дэлгэрэнгүй ярьсан болохоор энэ удаад дахиж тайлбарлах амжихгүй байх, тайлбарлаж ахтайг товчхондоо энийг унших үедээ юу гэж бодох вэ? Сэтгэлийн ариусл байдаг юм шүү гэж бодох. Муу сэтгэл болгоныг алан дийлж зөв сэтгэл болгоны оргилд нь гарсан төгс ариусан бурхан байдгаа. Хүний сэтгэлийг засаж зөв сайн болгох сургаал ном гэж байдгаа. Арга зам нь байдгаа. Энийг хэрэгжүүлж байгаа хүмүүс гэж байдгаа гэж боддог. Үүнд би итгэмэ гэж боддог. Тэгэхээр би өөрөө ч гэсэн энэ сургаалыг нь сурч судалж, энэ зам руу нь явж, тэр төгс ариусалт нь хүрэх юмсан гэж товчхонд байдаг. Бидний өөрсдийнхөө хийсэн муу мухай үйлдэлийг сэтгэлийнхаа байдлыг мэдэндээ тийм ээ. Би тэн дээр алдаад байдаг та. Энэ дээр би уурлаад байдаг та. Үүн дээр би ятаархаад байдаг та ч юм уу. Энийг л батах юм. За энийг би зогсоё гэж бодох. Энийг би сэтгэлдээ үлдэхгүй болно да. Би хэлээр үлдэхгүй болно да гэж бодох ёс учиртай юм да. Энийг би болох юмсан. Болж яагаад болохгүй гэж. Ингэж бодохгүй бол нэмэргүй юм да тийм ээ. Нэг сайхан хин өстө Бурхны сургаал суугаад байгаа суугаал гэдэг тэгэл нөгөө бахиад гараа. Өөрчлөлт хэрэгтэй шүү дээ. Муу юм өнждөг болох хэрэгтэй. Засах учиртай. Залруулах учиртай. Зөв сайн сэтгэлийг төрүүлдэг байх учиртай. Ийм өөрчлөлт гарлаа гэдэг Бурхны ном чиний сэтгэл төрлөө гэж үздэг. Бурхны ном гэж одоо яг энэ баримттай номыг хэлдэг юм биш л дээ. Үнэндээ бол. Бурхны ном гэж энэ сургаалыг үзээд миний сэтгэлд гарч байгаа тэр гэрэлгийг л тэр өөрчлөлтийг, тэр зөв бодлыг, тэр зөв ёс суртахууныг чиний сэтгэл ном төрлөө гэж хэлдэг байна. Миний сэтгэл ном төрлөө гэж хэлдэг байна. Бид нэр гандан хийдүүдээр очиод
наманд мөрөгдөг. Наманд мөрөх хэрэгтэй л дээ. Намыг хүндэлж байгаа хэлбэр юм л да. Мөрөгдөг. Зөв. Гэхдээ чин үнийг хэлэхэд ном гэдэг бол бас яг мөргүүлэх л тийм мөрөгдөл зүйлүүг бас үгүй шүү дээ, тийм ээ. Мянган удаа мөргснөөс, сая удаа мөргснөөс нэг удаа унших нь чухал. Сая удаа уншаалаа, дамбар наа гэж уншснаас яг үндэ нэг удаа утгыг ойлгох нь чухал. Сая удаа утгыг ойлгож мэдснээс нэг удаа хэрэгжүүлэх нь чухал. Хэрэгжүүлэх нь чухал. Тэгэхээр одоо бүгдээрээ одоо хэрэгжүүлэлтийг хийх нь байна шүү дээ. Дотроо би зөв сэтгэлтэй байя. Би зөв явдал мөртэй байя. Тэхийн тул муу сэтгэлтэйгээ тэмцье. Зөв сайн сэтгэлийг дадуулъя гэж одоо дагаад байна. За. Бурхан ном ховрогын чуулганд би гэгээр л хүртэл итгмэ. Өглөгийн болон бусад чандад төрөхийг дадуулан үйлдсэн ба. Өнөө миний үйлдсэн бусад буйнаар хамаг амьтны тусын тулд Бурхны утгийг олох болт. Бурхан ном ховрогын чуулганд би гэгээр л хүртэл итгмэ. Өглөгийн болон бусад чандад төрөхийг дадуулан үйлдсэн ба. Өнөө миний үйлдсэн бусад буйнаар хамаг амьтны тусын тулд Бурхны утгийг олох болт. Тэгээ одоо хамгийн дотны нэг хүнээ дотроо бодож байгаад тэр хүнийг л сэтгэлийн угаас амар амгалан аз жаргалтай байгаас. Тэхийн тулд аз жаргалын шалтгаан болсон зөв үйлдэл, зөв мөртөө байгаас. Огт битээ зовж чаналаас. Тэгэхгүй тул муу үйлдэл, муу сэтгэл дүл автаас гэж бодоод дагаад байна. Хаалга хаачихдаг тэрийг хаачих. Намайг хамаг амтан гэж хэлгээд л тэр хүнийхээ царайг дотроо бодоод уншиж эхэлнэ. Хамаг амтан амгалан хийгээд аз жаргалын шалтгааныг төгс олох болтугай. Хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас игнэг тагцах болтугай. Хамаг амтан зовлонгүй аз жаргалаас хизээд үл хагцах болтугай. Хамаг амтан ойрд шунах, холд уурлах, алил насны ингээд тэг сэтгэлээр орших болтугай. Эхнээсээ л төвлөрч сурах зүгээр. Эхнээсээ л одоо юу гэдэг нь эхнээсээ л ингээл хамаг амтан амгалан хийгээ гэж тийш. Эхнээсээ л яг энэ бодит дасгал бодит бясалгалда энэ том бясалгал шүү. Том бясалгал. Цаглын шүү дөрвөн сэтгэлийг үүсгэнэ гэдэг маань их том бясалгал. Сэтгэлд нэг юмыг дадуулах, яг тэрийг нь дадуулаад хийж авах хэрэгтэй. Яг төвлөрөөл, яг инэрлэн миний эдээс аман дамтагдтал би нэг инэрлэнийг үүсэл өрөвдөх хайрлах сэтгэлийг төрүүллээ дээ гэж бодогдтол унших хэрэгтэй. Хоёр дахь удаа уншихдаа
энд байгаа хүмүүсийг бат ихдэг тийм. Бид нар бүгдээрээ өөр болоош нэг зүйл ижлэхэн. Бүгд жаргалыг хүсэж байгаа нь ижлэхэн. Зовлон хүсэхгүй байгаагаараа бүгд ижлэхэн. Тэгэхээр энд байгаа бүх хүмүүс амар амгалангаас жаргалтай байгаас. За монголчууд бид нар хаз жаргалтай байгаас. Амар амгалан болоос. Тэхийн тулд бүгд зөв явдал мөртөө байгаас. Муу муухай үйлдэлийг таслан зогсоогоос. Үл үлдээс, үл автаас гэж бодоод байгаа юм. Хамаг амтан амгалан хийгээд аз жаргалын шалтгааныг төгс олох болтугай. Хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас игнэг тагцах болтугай. Хамаг амтан зовлонгүй аз жаргалаас хэзээд үл хацах болтугай. Хамаг амтан ойрд шунах, холд уурлах, аль аль нас ангид тэг сэтгэлээр орших болтугай. За эхэлчихээ да. Ер нь 3 уншдаг, 3 дахь удаа уншихдаа жоохон дургуухан шиг өнөөдтэй ш. Танд муу юм хийж байсан. Таны гомдоож байсан тэр хүн байдвал тэр хүний дотроо бодож байгаа. Явдлаа зөвтгөөс, зүвийг ойлгоос гэж сэтгэлээсээ боддог. Дээрээс юм авцсан юм шиг болно л. Тааш орж ирж. Ооч. Хоёр бараг лавхан суух юм уу? Тэндээс хүмүүс орж ирмэт. За. Тэгээд яг уу одоо өнөөдрийн хичээлийн сэдэв болвол төвлөрлийн бясалгал гэж юу вэ? Яагаад хийх хэрэгтэй байдаг вэ гэсэн. Ер нь бясалгал гэж юу юм бэ гэх юм бол одоо бодоод байдаг нь хүмүүс ингээд бясалгал гэдэг ихээр л нэг юм далдыг харах эд шиг нисэх юм шиг бодоод байдаг нь тэрийг бид нар гоё гэж хардагтаал байгаа юм шиг. Тэгж эндүрээд байгаа. Тэгтэл ухтаа бурхны ишний гоё сайхан эрхэмлдэг зүйл нь тэр биш юм л. Бурхны ишний гоё сайхан эрхэмлдэг зүйл нь бол хүн сэтгэлээ ялж хэмээн. Хүн муу сэтгэлээ ялан дийлж хэмээн. Хүн бусдыг инэрж хайрлж чадаж хэмээн энийг сайхан гэж хардаг. Тийм болохоор бурхны ишний гол тэр практик болсон бясалгалч гэсэн тэрний төлөө л хийгддэг. Бидний сэтгэлийг зөв сайн болгох, зөв чанаруудыг хөгжүүлэх, муу мухайг нь дарах. Тэр хэрхэн хийгдэм бэ гэх юм бол яг булчин шиг. Давтан хийгээд байхын хэрээр л тэмээд за ёс суртахуунтай шүү, ёс суртахуун хэрэгтэй шүү, ёс суртахуунтай байх ёстой шүү. Олон талаас нь давтан бодоод байхад л муу үйлдэл тодорхой хэмжээнд танигдана гэж. Зөв сайн үйлдэл рүү илүү түлхүү орно. Өмнө хийдэг байсан зүйлээ хөнжнө. Ёс суртахууны бодол илүү олон төрнө. Төрүүлээл ахын хэрээр илүү дадал болоод байна. Сайн ч зүйл, муу ч зүйл төр, тийм ээ. Уурлал ахын хэрээр ууран дадаад байна. Залхуураад ахын хэрээр залхуурлан дадаад байна. Хичээгээд ахын хэрээр хичээнгүн дадаад байна. Ёс суртахууныг яриад ахын хэрээр, бодоод ахын хэрээр ганцхан ёс суртахуунтай гэсэн хуурай үг биш л дээ. Яагаад, хэрхэн тэр задлаад яриад байгаа шүү дээ. Энийг яриад байхын хэрээр энд хүн автнаа, бодноо. Энэ бол ерөөсөө сэмжийн чойнод буюу бидний сэтгэлийн өөрийнх нь нэг юм чад одоо юу гэх нөөц гэж хэлдэг. Сэтгэл дээр юугч давтан хийхээр хоногшдог, даддаг. Тэр бясалгал гэдэг маань бидний зөв сайн сэтгэлийн үйлийг дадал зуршил болгож давтан хийж байгаа маань их бүдүүн томьёор хэлэх юм бол бясалгал муу юм л да. Муу юм.
Би саяныхаа за нэг яг үндсэн агуулга орохоос өмнө жоох хамаагүй марч. Тийм юм зүгээр би түрүүнээс хойш тэгээд бурхны шний энэ философи нь энэ юу явж хүн хэрэгжүүлэхтэй л чухал шүү гэж яриад байна шүү дээ. Энийг бас бодмоор байт. Бурхны шний итгэл үнэмшин зөв сайхан сэтгэлдээ байгаа юм шүү гэдгийг ойлгомоор байт. Бид нар нэг хамаагүй өөрөө юу их нь хамаагүй нэг сонин эд шид аваа их шиг тийм ээ. Тим юмд мундаг гэж хараад байх тийм ээ. Ханаг тийм ичид тийм бурхан байдаг тэрэнд итгэл гоё юм бол энэ бурхны шнэ зүгээр надад хамгийн гоё зүйлүүдийг баг үгүйсгэж байгаас ялгаагүй шиг надад санагддаг юм л. За энэ яг. Гэхдээ нөгөө талаасаа бас ингээл буддийн философи гоё л доо гэлтэй. Тэгсэн мөртлөөсөө ерөөсөө түүнийг ойлгож хэрэгжүүлэх итгэх гэдэг өөр хамаагүй тийм ээ. Байх юм бол гол хэрэг нь огт харахгүй байгаа юм. Сонин шүү гэсэн атлаа тэрийг одоо жишээл хүмүүсээ мөргөд зөргөхөө тэгэхээр энэ ёстой хэрэггүй тэнэг бүдүүлэг мангар гэлтэй. Тэгтэл ерөөсөө бурхны шин гэдэг нь зөв сайнд итгэх, түүнийг хүндлэх, багтахын нэр болж байна шүү дээ. Зөв сайн сэтгэлтэн байна гэж түүнийг багтах. Энийг багтаад хүндлэх юм бол би өөрөө ч гэсэн тийм болоё гэсэн юм. Тэгэхээр эн чинь араасаа гарцаагүй сүсэг бишрлийг гэж бурхны шин байх ёстой байд. Байх ёстой байд. Хүн ер нь юу хүндлэх вэ гэсэн санаал болж байгаа юм л. Бид нар зүгээр л жишээлбэл зүгээр л Холливуудын үнэхээр мундаг түрээд ирэх бол бид нар за бас нэлээд юм болно да тийм ээ. Одоо тэгж болно да тийм ээ. Та ийшээ суу юу би хамт зургаа юу бас нэг өөрөлд миний хүндлэх сэтгэл гэдэг маань биеэр нэг илэрч гарнаа да тийм ээ. Мөргөл гэдэг чинь тийм муухай юм биш л. Мөргөл гэдэг бол хүндлэх сэтгэл биеэр илэрч байгаа юм л. Гэхдээ ямар агуулга вэ гэвэл өөр асуудал. Үнэхээр сэтгэл ариун баг. Үнэхээр инэрл нэгүсэл байх. Үнэхээр ёс суртахууныг эрхмээ болгодог ийм хүн байх юм бол мөргөж яахад болохгүй гэж. Хамаг амтныг инэрн нэгүс, алагчаалгүй үзэл өөрт нь хамгийн муу мухайг хийх хүний төлөө бүхнээ зориулахад бэлэн тийм агуу сэтгэлтэн хэрвээ байдаг санаж бол надад тэр хүн л гайхамшигтай санагдав. Уулаасаа бүхнийг чадагч. Тийм ээ? Уулаасаа орчлон хорвоод дээр ганцаархнаа байжсэн бүхнийг чадагч ийм эзэн хэрвээ байсан байлаа гэхэд тэр бүхнийг чадагч байж байгаа. Тэгэл баримлын шавраар юм хийж байгаа юм шиг орчлон хорвоог бүтээсэн байлаа гэхэд надад ямар мундаг юм бэ гэж бодогдохгүй байхгүй. Уулаасаа л чадхал байсан зүйлээ тэгэл хийгээл биш нэг гайхмар зүйл биш байгаа шүү дээ. Харин бидэн шиг хүн зөв үйлдэл, бусдыг хүндлэх тийм ээ муу үйлдэлийг хялгасын төдийж хийхгүй гэж өөрийнхөө сэтгэлийг хянан барьж чадаж байна гэдэг бол надад ямар мундаг юм бэ л гэж боддог. Энэ ч мундаг юм биш үү? Ингэж чаддаг хүн байдаг бол харин хүндлэмээр юм биш үү? Хүмүүс ингээл тухайн сортол мөрөглөө муухай бараг бүдүүлэг болчих юм шиг, тэнэг болчих юм шиг. Мөргөл хэрдэмтэй л гэдэг. Үгүй хатаглаад омгийг дарнаа гэдэг л. Одоо нэг тийм болчиход ш монголчууд. Би хэнийгч тоохгүй зүгээр. Хэнийгч шоолно моолно гэл. Үнэхээр зөв хүн байдаг бол яаж шоолох юм? Үнэхээр зөвийг хичээгч байдаг бол үнэхээр агуу сэтгэлтэн байдаг бол харин итгэл хүндэл гэдэг тэр хүндэл зориулмаар санагддаг юм л да. Өөрийнхөө замбраагүй байдлыг, хяналтгүй байдлыг, хөөргөн байдлыг бүр нэг гайхуулаад байх маягаас харагдаад байна. Учиртай, начиртай боддог, бодоод үгээ хэлдэг. Байвал одоо ямар байт юм бол гэж боддог. Нэрнгээсээ зүгээр харж ил байхад жишээлбэл зүгээр спортын тэмцээн баг үзэж чадах байж. Би хүмүүсээр
Украины хүнтэй нэг бүх байлгүй бокс тоглол. Алаад гнаатаа. Тусын холиод үгүй эн чинь спорт шүү дээ. Тэгээд наад хахлыгаа бид нар цавчдаг байсан. Одоо цавчаад алмал гэх. Үгүй юм би бүр тэрийг юу болж хоцорсон юм бэ бид нар. Тийм нэ. Ийм хийрхүү хөөрөө хүмүүс байж бас болохгүй зү. Орчин үе 21-р зуун. Японы тамирчид байлаа гэж бодод. Яг л үзүүлэх ёстой хамгийн дээдлэр үзүүлэл ялсан жалагцсан ч нэг л маягтай байх харагдах маягтай л. Бид нар нэг бол хөөрч өгч гээл, нэг бол сэтгэлээр гутарч өгч гээл. Олон талаар муу гэт. Ийм их нэг хөөрөө бах, нэг уналттай. Хөөрөл бах юм бол уннаа гэсэн үг гэт. Ойлгож байна те? Хөөргөн байна гэдэг бол сэтгэлээр унах шууд нөхцөл. Бурхны шинд бол сэтгэл ерийн тогтун зүв байхыг л сайн гэдэг. Ерийн тогтун. Ингээ байж хахад гэж жаргаад өгчихгүй ч гэсэн ямар ч тийм гансрал их тийм шаналгаа байхгүй зүгээр тайван байхыг сайн л гэдэг. За. За бясалгал гэж тэгэхээр бид нэр юмыг олон давтан хийх сэдэвлийн алив хөдлөлийг ч гэсэн давтан хийнэ гэдэг маань тэр дадаад байгаа хэрэг юмаа гэж хэлж штеп юм. Дадаад байгаа хэрэг юмаа. Зөв сайн үйлийг хийгээд байх юм бол дадаад байх юм бол дадаад байна. Бурхны шинт хүн жишээлбэл өдөртөө 6 удаа өөрийнхөө ёс суртахууныг бодох учиртай байд. 6 удаа би зөв байна уу буруу байна. Би зөв байх ёстой шүү гэж бод. Итгэл одуулах хэрэгтэй гэдэг юм. Итгэл одуулах гэдэг дотор л нөгөө зөвийг эрхэмлэх багтах сэтгэл байгаа юм л. 6 удаа. Д.Нямсамбуу чи зөв байж чадчихэв. Энэ бурууц юм биш байгаа да гэж бодох л учиртай юм шүү юм л. Их хөлөний бурхны шинт хүн өдөртөө 6 удаа ихийн ачиг санал дурсах учиртай байдаг. Үгүйшгүй ачид тэр хүний одоо ач тусыг хүн бодож ухаарч ойлгож гэмээр дараа нь юу гэдэг юм бэ? Хөршөө хайрлах ч гэдэг юм уу? Их болсон 6 зүйл байгаль дэлхийг хайрлах гэдэг санаа гарах юм биз дээ. Наад санаа нь төрөөгүй байж дараагийн санаа нь төрнө гэж худлаа л их юм байна л да. Тэгэхээр өдөртөө 3 удаа ихийг ачиг бодож байгаа хүн гэдэг маань ингээ бодоод тахт өөрчлөлт ирэх үү? Өдөртөө 6 удаа ёс суртахууныг боддог хүнд өөрчлөлт ирэх үү? Үгүй тэр бол гарцаагүй л гэдэг. Гарцаагүй. Тэгээ бясалгал гэж бол ер нь хин. Гэвч ингэж олон давтан хийгээд түүнийг дадуулахааснаар тэр сэтгэл хөгжиж бидний зөв сайн сэтгэл, инэрл нэг хүсэл, ёс сурт. Нөгөө Монголыг төлдүүлээд байгаа авилгалын цаад байгаа тэр шунал, тэр ёс суртахуунгүй зам биш. Ёс суртахуунтай, үнэт зүйлтэй. Би нэг хэрхэвч хийхгүй шүү дээ гэсэн бодол маань ялах ёстой болж штэ тийм ээ. Сайн сэтгэлч тэр муу сэтгэлч тэр бид нар байдаг гэж өмнөх хичээлээр хэлснээр аль нэг хичлүү хүчтэй байх байвал аль илүү дадуулсан хүчтэй байна. Тийм болохоор бурхны шинж ерөөсөө би анхны хичээлээр асуугаагүй маань уул нь асуудیں۔ Чөтгөр гэж байдгүй гэж би асуудیں۔ Чөтгөр гэж байд юм болоо нэрэ. Байж тэгэл гэж. Яасан сайн мэдэж байна. Чөтгөр гэж байд юм болбол мангас гэж байд юм болов? Мангас бол байхгүй, чөтгөр бол байгаа. Хоорондоо ямар ялгаатай. Бурхны шин чөтгөр байдгүйг бол байна гэдэг. Гэхдээ хамгийн айхтар чөтгөр нь хамгийн ялах ёстой чөтгөр нь бол бидний бодсон шиг чөтгөр биш ээ. Нэг ийм амьд юм биш. Түүнийг л ялах ёстой. Түүнийг ялчих юм бол цаана нь ер нь дайсан үлдэхэргүй голлох дайсан намайг хамгийн аимшигтайгаар хорлох хамгийн төсөөлшгүй зовлон хөтөлчих надаа учруулж чадах тэр зүйл маань юу юм бэ гэх юм бол тэр чөтгөр юу гэх юм бол бурхны нүд нисванысын чөтгөрөө гэдэг. Хамгийн аюултай чөтгөр. Нисванис гэж юу лээ? Муу сэтгэл. Хүний өөрийн муу сэтгэл чинь чамайг хорлоо. Тэгэхээр хамгийн аюултай дайсан гэдэг бидний өөрийн дотор байгаа муу сэтгэлийг тодорхойлчих юм л. Дийлэх ойлголт хүмүүс тэгж бодоод байдаг шүү дээ. Би хичнээн зөв буруу хамаа байхгүй намайг хорлохгүй л гэдэг нэг далдын хүч хайгаад байдаг тийм.
Тийм байхгүй. Хүн өөрөө өөрийгөө л хорлоо. Хүн өөрөө дотор байгаа тэр муу сэтгэл нь чамайг хорлоо. Залхуурал чинь чамайг хорлоо. Энэ үнэн үү? Үнэн биз дээ тань. Залхуурал өстө хорлож гүйцэдэг биз дээ. Тийм ээ. Ингэж л хэлээд. Тэгэхээр нэгэнт тэгтэл дийлэг шашнууд бараг тэр чөтгөр шулмыг нэг гадна одоо бид нар нэг муу юм хийгээд ч юм уу муу юм төтлөгдөөд нь штэ тийм ээ. Тэрийг чөтгөр гэд хэлээд байдаг. Үгүй бол муу ерэн сүнс гэдэг нь надад нэг юм бүдгрүүл ойлгомжгүй болох шиг санагдаад байт юм л та. Ойлгож байна те? Чөтгөр шулм хорлоод байна гэдэг. Тэгэхээр дундад зууны үед гэдэг чинь 8 сая бүсгүүчүүдийг шатааж алсан гэж байна. Вич буюу одоо шулм гэдэг. Улс орон хотод муу юм тохиолдоход инээс болж байна гэж гадна талаас шалтгаан яагаад байхгүй. Гадна талаас шалтгаан. Тэгвэл Бурхны номонд бол бүх зовлонгийн шалтгаан чиний муу сэтгэл чинь юм. Гаднаа сайхан байхгүй. А гаднаа сайх бол аюул тагвал. 8 сая бүсгүүчүүдийг шатаад. Би нэг зургатаар харж байсан. Зургатаар нэг хүн ярьж байна. Нэг шашин номлодог хүн. Өнөөдөр Монголын өндөр уул болгоны орой дээр муу ерэн шүтэн байна гэлдэг. Юу гэлж байна? Хаваа гэлж байгаа. Муу ерэн шүтэн гинэ. Түүний муу ерэн хүчний эсрэг залбирцгаая амин гээл тэнгүүтэл. Танхим дүрэн амин гээл. Зүгээр энэ болно. Гэтэ надад гайхтаад байгаа нь муу ерэн шүтэн гэдэг нэг тэр юм байгаа. Тэр муу ерэн юм ялгаруулад хүмүүсийг хорлоод ингээд тийм ээ энэ надад утгагүй санагдаад тийм оволцол чулуу шүү дээ. Ухтаавал. Тэрийг би нэг сайн нөлөөтэй ч гэж үндэ бодохгүй байна. За нэг муу нөлөөтэй ч гэж бодохгүй байна. Бурхны шинтэй бараг шуудаар холбогдохоос илүүтэйгээр тэрнээс ч өмнөх итгэл үнэмшилтэй холбоотой. Гэтэ Монгол хүний зүгээр л нэг юм зан заншил тийм ээ. Уулан дээр гарч байгаа билээсэн чулууд үгээдоонд нь ягаад нэг миний бодлоор бол байгалаа газар дэлхийг хүндэлж байгаа маягтай л тэрний л илэрхийлэл байх та тийм ээ бодвол би багасаа л тэгжээс аав тэгэл өссөн би тэгээс сурцсан. Түүнийг нэг аймаар ингээл тэгж хэлсний үр дүнд 2000 оны ихэр чинь өчнөө газар уу нураас шүү дээ. Бидний надад Ачаамбал татсангийн тагтаг байсан тэр хойтлын яваа гэл баян онгор эднэр л овоо нураагаад байна гэл. Гэхдээ муу их заваа да тийм ээ. Адаглаад хэдэн тонн чулууг чинь тараагаа таяагаад л нураана гэдэг чинь ажил. Яг тэгвэл тэрийг муу ерийн юмыг хийгээд байна, гаргаад байна л гэж бодоод байгаа юм л. Хамгийн гол санаа. Мууёр муу муухай гэдэг маань тийм гадна талд байгаа чулуу мулуу инээс биш. Бидний өөрийн амин хувь хичээх үзэл. Бидний өөрийн самбраагүй шунал ёс суртахуунгүй байдлаас гараад байна гэж тайлбарлаж байгаа нь надад их таалагдаад байгаа юм л. Тийм болохоор одоо гандан ном уншуулж байгаа бол тэр ном бичдэг газрын хан дээр бичсэн байгаа та. Мянган баатар орсон мянган тулаанд ялан дийлнэ гэдэг бол баатар яг жинхэнэ баатар. Жинхэнэ баатар гэдэг нь ялахгүй би сэтгэлийн дайсныг дарна гэдэг маань л. Нисва насыг дарж чадна гэдэг маань жинхэнэ баатар юм. Хүн орж үрчээрээ баг бурхан шүтээний чинь гიშгчээд хайсан ч гэсэн хүлцгээд юм бурхан юм. Яг гიშгүүлээд байгаа нь жинхэнэ бурхан ч биш. Гიშгээд байгаа нь жинхэнэ дайсан ч биш. Жинхэнэ дайсан чинь чиний сэтгэл дотор. Тэр бурханы шний хүмүүс тэр дайснаа дарна ялна гэд хаашаа яваад байд юм бэ гэхээр гадна талд байгаа зүйлийг л дарах гээд яваад байдаг биш. Өөрийнхөө сэтгэлийн тэр муу зүйлүүдийг л ялах юмсан гэж явахт л учиртай байт юм л. Тэр нь яаж ялах вэ гэх юм бол зөв сайн чанаруудыг хөгжүүл. Зүй тогтлыг нь таньж мэдэх. Мунхарлаас болдог юм байна л. Таньж мэдхийн хэрээр л муу зүйл харилна гэдэг. За тэгэхээр зөв сайн зүйлийг давтан одоо сэтгэлдээ ёс суртахуун гэдгийг хийгээд байхад л бид нар ёс суртахууныг бодох, ёс суртахуунтай байх магадлал өсөөд ирэх юм биз дээ. Өсөөд ирнэ гэж. За ингээд өсөөд ирнэ гэвч энд бас нэг саад болдог нэг зүйл байна гэж үздэг байна. Бас байна гэдэг. За энэ төвлөрлийн бясалгал гэдгийг нэг тайлбарлах гэдэг шүү дээ. Төвлөрлийн бясалгал гэж жогом гэдэг шүү. Агуулгах бясалгал гэдэг. Төвлөрлийн бясалгал гэж хэлдэг. Шанаа буюу амирлан оршихуун бясалгал гэж хэлдэг. Дамбаа нэг шиг буюу дурдл ойр тавих бясалгал гэж хэлдэг. Ухтаа нэг зүйлийн л олон нэрнүүд. Ерөнхийдөө хоёр бясалгал байд гол төрлөөдөө ихнийх нь байна. За энийг ойлгохын тулд яагаад энийг хийх хэрэгтэй байд юм бэ гэдгийг ойлгохын тулд бид нар өнөөдрийн бидний сэтгэлээр ямар шүү байдалтай байдг гэдгийг ойлгох хэрэгтэй юм шиг юм л.
Хуурай газрын хамгийн том амьтан юу вэ? Одоо амьд байгаа нь заан тий заан гэдэг. Тэгсэн чинь заан ингээд 4-5 тонн жинтэй байдаг гинэ. Энэ этгийн заан 4 тонн, Африкийн заан бараг 5 тонн жинтэй. Тэгсэн чинь заан ингээд хөлөөрөө хөл нүцгэн хүний хөл дээр гიშгэлээ шүү дээ тийм ээ. Тэгэд бэртэж нэг гинтэйгээд байдаггүй гинэ. 4-5 тонн жин гэдэг нь бараг суудлын бараг 3 тэрэгний жинд хүрэх гээд байгаа юм л. Тэгсэн атлаа гიშгэд нэг гимтэж бэртээдгүй гинэ. Яагаад тэр вэ? Уул томтой гэдэг. Уул томтой гэдэг. Өөрөөр хэлбэл тавхай юм да. Зааны тавхай нэг нэхэд л эдээр нь юм байт юм өстэй. Эдийн нэрээ нэвэн гэдэг нь нэг багаар утга хаашаашаа 30 см. Дөрвөн тавхайтай байдаг болохоор 30-30-гээ үзэх юм бол хаашаашаага 60 см. 60-ыг үржих нь 60 буюу 3600 ширхэг хавтгай дөрвөлжин сантиметраар доошо дарж байна гэсэн. 3600 ширхэг юм дөрвөлжин сантиметр дарж байна гэсэн. Квадрат. Тэгэхээр их том бие томтой 5 тонны жинтэй зам байсан байлаа ч гэсэн 5000-ыг 3600 хуваахаар чинь 2 хүрэхгүй тонн килограмм нэг шавтгаад оногч байна гэсэн. Мөн үү? Нэг шавтгаад оногж байгаа даралт нь 2 кг хүрэхгүй байна гэдэг нь одоо миний нэрхийн ургаар дарж байгаа сөнхөн гэсэн үг болчих юм л да. Юу гэсэн санаагаар заан гişнэн том байлаа ч гэсэн доошоогоо учруул даралт өгж байгаа талбай нь өргөн байхын хэрээр тэр жин чинь ингээд тархаад тийм ээ сарндаг гэсэн шүү санаа байна шүү тийм ээ сарндаг. Энийг яагаад жишээнд аваад байгаа юм бэ гэхээр бид нар тодорхой нэг бодлын хүчин чадлыг өсгөх гээд байна шүү тийм ээ муу юм хийхгүй юмсан үнэн чөдөр явах юмсан ч гэдэг юм уу бусдыг инэрх хайрлах уучлах сэтгэлч байт юм энийг хөгжүүлээ. Энэ хөгжиж давтан хийхээр хөгжнө гэдэг. Гэтэл энийг хөгжил бас нэг саад болдог зүйл маань юу юм бэ гэх юм бол хэр их хэрэгтэй хэрэггүй юм ботсон байхын хэрээр л нэгж бодлын хүчин чадал суларчна л гэсэн санаа байна. Ойлгож байна уу танай? Их л олон бодол өглөөнөөс ахвалуулаараа хэрэгтэй хэрэггүй 9 өнгийн бодох юм биз. Тэр олон байхын хэрээр л нэгж бодол болгон бидэрт нэг юм бодол болгон биднэрт юм ором гэдэг юм уу нөлөө бидэрт үзүүлээд байгаа юм л да. Бид нар төрж байгаа миний өөрийн бодол атлаа надад нөлөөлөд байдаг. Улаасаа тэгдэг баг. Голын урсгал болгоно нь голдоо эргээд нөлөөлдөг баг. Голынхоо гол дэрлийг өөрчилдөг шүү дээ тийм ээ. Надад төрж байгаа бодол болгоо маань намайг бүтээх маягтай ирээдүйн намайг бүтээх маягтай. Тэгээ хитргий олон байхын хэрээр тэр бодлууд нь улам л хүчгүй улам л нөлөө багтаа болоод ирнэ л гэдэг юм л. Ийм санаа. Өөрөөр хэлбэл би өдөртөө 6 удаа суртахуунтай байх юмсан гэж бодлоо ч гэсэн 9 шидийн юм бодоод байхын хэрээр тэр 6 бодлын аль алинх нь хүчин чадал нь тийм ээ. Нэг бодоол дахиад нөгөөдгөө хийдэг л байна гэсэн. Хүчтэй надад нөлөөлж чадахгүй гэсэн. Зөөрлөх юм бол энэ өрөөнд ингээл 6000 хүн ороод гарах юм биз дээ тийм ээ. Би нэгийг нь зүйл санахаа байна биз дээ. Тоймтой бол би санаад тийм ээ. Тоймт. Одоо жишээлбэл би эдийн хэраны чанга ярьж байхад бүгдээрээ сонсож байгаа болохоор хүн болгон дор бүрнээ яриад эхлүүл миний яриа сонсохдох. Яг тэр шиг л бидний оюун төрж байгаа бодол хит ил олон болоод байхын хэрээр л нэгж бодлын одоо үлдээх хором юм уу нөлөөлөх чадвар сулраад байна л гэж хэлж байна. За энийг бол одоо оюуны сацрал гэж хэлээд байгаа юм л да. Оюуны сацрал, догшрол гэж хэлдэг. Энэ юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө үнэндээ танай бид их сонин ингээд за бид нар нэг материалыг бий хийгээд ухамсар ч юм уу оюун ухаан ч юм нэг юм хоёр юмнаас бүрдэж байна гэж бодож байна. Та материалыг бий бол бас харьцангуй жолоод гараа өргөдөг бол өргөч юм байт тийм ээ. Суудаа буулгадаг бол буулгач юм. Бидний бодол хэнийх үг бол биднийх. Бодлоо бид нар өдөрддгүйг л их сонин болж байгаа. Бодлоо өдөрдгүү гэх юм бол та жишээлбэл шүн унтяа гэдэгтэл юм бодогдоол. Миний санаагаар болдог бол би гэрлээ унтрааж байгаа шиг пант гэж унтраагаад цогсооч марах байсан. Маргааш өглөө ажил. Тэгтэл дийлдэхгүй бодогдоод байгаа байсан. Гэхдээ тэр хэн бодоод байгаа юм? Би бол бодохгүй гэж бодож байтал тэр бодол өөрөө ажилдаг тийм ээ. Бараг надад хамаагүй юм болчихж байгаа юм. Надад хамаагүй юм шиг.
9 шидийн тэр бодлуудыг хэн үйлдвэрлээд байгаа юм айгуусан. Би ингээл төлөвлөгөө гараад за эхлээд тэрний дараа бодно, дараа нь тэрний талаар бодно гэл ингээд төлөвлөгөө гараад тэгээ тэрний дагуу бодож байгаа биш. Өмнөх бодлоос хамаагүй бүр гачин бодогдоод ирж байна. Зүгээр л за одоо хагасанаас цаас орно гэснээл хөө олимпиад онд болох лээ гэж боддоо. Тэгснээ багын нас дорж гэвгнээс санаанд харвж орж ирэл тийм ээ. Тэгснээ юу байд юм байгаа бүр ингээд бүр угаалгын машинд юу хийх ёстой байсан шүү гэл. Тэр бодлыг хэн над руу шидэв. Ер нь зүгээр гард тоомоо гарцсан байлээ шүү. Өдөртөө нэг хүний боддог бодол орж ирдэг бодож. Айггүй бодлоо. Ашиггүй тэгээд. Ямар ч ашиггүй. 9 шид бодоод байдаг. За энэ хэд олон бодол гэдэг бол бурхны шинд их олон сөрөг талтай гэдэг. Нэгдүгээрт ашиггүй гэдэг. Бидний хөгжүүлэх гээд байгаа тэр зүйлийг хүчин сулруулад байдаг. Бид нэг оюунаа нэг зүгт төвлөрүүлээд оюун дээр нэг юм хөгжүүлэх гээд байна шүү дээ тийм ээ. Тэгтэл нөгөөдөг чинь ингээл хажуугаар ингээл хүчнээ марж ирэл хүчин сулруулад байгаа. Бид нар бол ер нь одоо бид нар төрж байгаа бодлын бараг 70-80% бид нар өөрсдөө бүр анзаарахгүй өнгөрдөг гэдэг. Тийм зурус бодол төрснөө ч анзаарахгүй. Нэг хүнтэй ярьж байгаа за нөгөө юуныхээ дэвтрээс шүүж байгаа тэр хүний утсыг олоод тэрэндээ ийм мессеж бичээрэй. Хэвлэлтэнд өгөөд яах гэсэн мессеж бичээрэй. Ерөөсөө 10 секунд үргэлжилсэн яриа. Миний яриа дууссан гутал за би сая танд нэг юм хэлье гэж бодсон юм да гэж. Эний үгс үг гэхээр тэр 10 секунд үргэлжилсэн ярианы голоор миний ярианаас нэг юм хэлье гэж санаанд норж ирсэн юм байна л да. Гэхдээ яриан дуусаар хэлье те. Яриад дууссан юу хэлэх гэснэ. Оргуу мартцсан байна. 5 секундын өмнө бүр за би одоо хэлье даа гэж бодож байсан бодлоо мартчихдаг. Ийм бодлыг мартчих юм чинь бүр тийм бодол төрж байгаа ч анзаарагдамгүй өнгөрдөг гэдэг юм. Зурус бодлоо, зурус игдүүцэл, зурус шунал, зурус юу гэдэг юм бэ? Төрөөл. Тэгэхээр энэ олон бодол бол тэр гол санаа нь төвлөрлийн бясалгал гэдэг бол хүн өөрийнхөө оюун ухааныг эзэмдэх юм л нэр. Хүн өөрийнхөө оюун ухааныг жолоодод сурахын нэр. Жолоодод сурах. Тааш хийх юмсандаа гал тойрч өгөөл хийж чадахгүй байгаа гэдэг ч юм уу те. Хийгээд яг яс суулаа гэж бодвол 3 цаг суулаа гэхээр тэр 3 цагийн дийлэх нь ус буюу нэг юм бодсон, нэг цонхоор харсан, нэг хэрэгтэй юм бодсон. Тэр болгоныг хасаад яг тэр ажил дээр оюун нь ажиллаж байсан үе их юм бол маш богино хугацаа гэдэг байна. Хэрвээ бидний оюун дандаа тийм нягт байдаг бол ямар хэм бүтээж амжих бодоод үзэх тийм ээ. Ганцхан цаг хугацааны үед ашигтайгаас үл барам тэр төвлөрөл маань маш хүчтэй гэж хэлээд байна. Үлдээх орон хөгжүүлж байгаа тэр хэд дахин илүү давуу хүчтэй. Өнөөдөр бол бид нар өгөөрл баргал манан будан шиг онд бидний оюухан. Манан будан шиг. Нөөл дөөн ороолгаараа манан энийг бодлоо бодоогүй билүү гэдгийг бараг мэдэхгүй болтол үү том. За баргал тоймтойхон шиг за төрөвчинд байгаа түлхүүринд байгаа. За энэ хоёроо санджаа гэдэг. Бусд нь бол зүр ботсон ботог ам. Бидний оюун бидэнд хамаарахгүй шиг. Айлын бүр одоо бүр нэг гэртээ тогтдоггүй хүүхэд байж болно ш. Танаа хүү мэдэхгүй 2 хоногийн өмнө гараа явсан гэж байгаа юм шиг. Чиний бодол ханаа хэн мэдэхгүй тэр өөрөө л явж идэв штэ тэр нөхөр. Нэрэнгээс юу бодож байгаа мэдэхгүй юм чи. Хаана явж байгаа мэдэхгүй. Ангараг дээр ч явж ээж магадгүй. Яаж ээж магадгүй. Би өөрийнхөө за би сая юм бодлоод за энийг бодоод би энэ дээр төвлөрөөд гэж шүр захиран хяндаггүй. Хажуу талд нэг усан орглоор өөрөө ажиллаж байгаа юм шиг л 9 хангаа юм ажиллаж илээд би тэр унтраач чаддгүй чиглүүлж чаддгүй бүдүүн баг чиглүүлнэ л дээ. Тэг баг ийм шахуу байгаа юм л. Тэгэхээр төвлөрлийн бясалгал гэдэг бол хүн оюун ухаанаа яг чиглүүлээ гэдэг зүйл дээрээ одоо 100% үр бүтээлтэйгээр за юу гэж хэлдэгэр сэм зээжиг боёо нэгэн үзүүрт сэтгэлээр тухайн зүйл дээр бүхий л оюун ухааны нөөц нь одоо чиглэн зарцуулагдахыг л төвлөрөл гэж хэлээд байгаа. Төвлөрөл. Ийм боломж байна л гэж ийм төвшөнд бид нар оюун ухаанаа ингэж хянж, ингэж чиглүүлж, ингэж хэрэгэлдэг
болж болно гэж буддизм яриад байгаа юм л да. Ингийн тулд одооны тэр хит олон бодолтойгоо тэмцэж төвлөрлийн дасгалуудыг хийсний үр дүнд хүний төвлөрөл хөгжнөө гэж л. Хэрэггүй олон бодлууд унтарнаа гэдэг. Хэрэгтэй зүйл дээр нэгэн үзүүр төвлөрлөөр сууж чаддаг болно. гэж л гараад байна. За хит олон бодлого ярьл. Хит олон бодлого гэдэг маань би сая хэлсэн бидний нөгөө хөгжүүлэх гэдэг байгаа юмыг бүдгэрүүлдэг гэж хэлсэн тийм ээ. Тэгээ зүүрлэх юм бол юм баг ингээл юу гэх юм аа. Дунд сургуулийн хүүхдэд англи хэлний хичээл дээр нэг үг за ширээг тэбл гэдгийг л заах юм шүү дээ. Тэгээ маргааш за ширээг өгдөг л хинээ хариулдаа гэдэг л цаас багш нэг юм хэлэхэд хийсэн санахгүй юм шүү дээ тийм ээ. Гуулбар хийснийг санахгүй гэж бол. Үгүй бол яг тодорхой тунгалгаа ширээг тэбл гэдгийг хэлжиж болно тийм ээ. Тэгэхээр яг энийг ингээд санана гэдэг маань юунаас хамаарх вэ гэх юм бол багшиг ширээг тэбл гэдгийг гэж хэлэх үед нэг ширээг тэбл гэдэг нэг бодол төрснөөд бай тийм ээ. Тэр бодол энэ дурсамжийг татах ёстой гэж хэлдэг юм л да. Бурхны шишний лойрог буй сэтгэл судлал. Энэ анх мэдээлэл хүлээж авсан тэр бодол маань дараа нь энийг ингэдэг шүү дээ гэдэг дүрдлийг татах ёстой гэж. Тэгэд тодорхой тунгалаг татаж чаддаг болоход хэд хэдэн жишээлбэл олон давтан хийчих юм бол тэр мартахгүй байна гэж хэлдэг. Тэр бол мэдээж хэрэг тийм ээ. Хичээл дээрээ үзлээ. Хичээл дээрээ 2 3 давтагдлаа. Гэрийн даалгавар дээр 2 3 давтагдлаа. Өглөө нэг давтлаа. За очиод бол за одоо энэ би нэг гарахааргүй бол. Ман санаж явж бол. Одоо нэг сэтгэлийн үлдээх ором хүчтэй гэж хэлээд байгаа нь тэр байхгүй. Хэрвээ маш гүнзгий төвлөрөлтөө байх юм бол нэг удаа санаал, нэг удаа гүнзгий төвлөрөл бодчих. Одоо нэг оюун санаанда хадаана гэдэг штэ тийм ээ. Зурж байгаа юм шиг тэрийг хүлээж авахад хүчнөө олон тавтах тэр болгоныг шууд тэр төвшин шууд хүрчнэ л гэсэн. Ойлгож байна санаа. Мартахаа. Төвлөрөл үл мартахтай холбоотой гэдэг. Төвлөрөл нэмэгдээд байхын хэрээр л үл умартах гэж хэлээд. Умартахгүй бол яг бол бодол нь эмх цэгцтэй болоод байна. Хэрэгтэй хэрэггүй 9 шидийн хогоор дүүрэхгүй байгаа. Хэд олон бодол гэдэг маань өмнөх тэр юмнуудыг тоосоор дарж байгаа юм шиг мартуулчихдаг. Йоо би бодлоо яалаа мартчихна шүү дээ. Тэгтэл яг эмх зэгстэй яг хэрэгтэй зүйл дээр би одоо ингэн дараа нь тэгэн үн дээр ингээд төвлөрөөл явж байгаа. Ер нь төвлөрөл гэдэг нь оюуны эмх зэгс. Бодлын эмх зэгс. Юу хамаагүй юм лу яагаад тахгүй. Яг хэрэгтэй зүйл дээр нэгэн үзүүр төвлөрлөөр л хандаад байх юм. Юм болгонд одоо өстө нэг тарган мал тал бүрийн ашигтай гэдэг шиг төвлөрөл бол бүх юмд хэрэгтэй. Бүх юмд хэрэгтэй. Мартахгүй байхад хэрэгтэй. Эрдэм сурахад хэрэгтэй. Сайн сэтгэлийг хөгжүүлэхэд хэрэгтэй. За бүр хэд олон бодлын сөрөг талууд гэдэг юм бол хэд олон бодол сүүлд нэгсээр байгаад одоо энэ анхаарлын хомсдол тэргүүтэй өвчнүүдийн шалтгаан болчихж байгаа юм. Хэд олон бодлоо шүү дээ тийм ээ. Тэгэл үсчээл. Ер нь бол зүгээр бид нэр хүүхэд юм уу жоохон байхад бол төвлөрөл ерөн сул байдаг. Том болохын хэрээр алгуур төвлөрөл нэмэгдэх учиртай байдаг. Нэмэгдэх учир. Яг тэгэхээр зүгээр цаанаасаа нэмэгдээд байгаа ш. Одоо жишээлбэл хүн 10 жил сурна гэдэг маань л төвлөрөл нэмэгдэх ёстой байдаг. Тэмээд тэр хичээнгүй бичлэг хийж байгаа үстэй тийм ээ. Шугамын давуулахгүй шүүгээл ингээл төвлөрөөд байна да тийм ээ. Төвлөрөл хөгжих ёстой. Математик тийм ээ тоо бодож байгаа нь монгол хэл тэрний зүү тогтлыг эргцүүлж байгаа нэг юм дээр сууж штэ тийм ээ. Сэтгэл ингээд суугаад л байх энэ дасгалууд хийгээд байгаа болохоор төвлөрөл ер нь нэмэгдээд л явах ёстой юм байна л. Нэмэгдээд л явах ёстой. Нэмэгдээд л явах ёстой. Тэгтэл одоо энэ цаг үеэсээ болж гин үү мэдээллийн хит шууганаасаа болж гин үү яг хүүхэд мэт анхаарал төвлөрөл султай том хүмүүс хэлбэг болоо. Том хүмүүс нь хүртэл яг хүүхэд шиг ингээл тогтож сууж яддаг штэ тийм ээ. Ингээл хаалга дуурангууд пүр гэл бүгдээр хараад. Ингээл. Хэд мэдээл одоо юу шиг амт ингээд ямар ч юмд хүн дадна гэдэг штэ. Юмн дээрээ тогтохгүй ингээд үсчээд байсан сэтгэл маань үсчийн дадал болчихно гэдэг юм.
Хүсчин задлаа. Үсрээл ямар ч юм одоо анхаарлын хомсдлын шинжүүд бол тийм байдаг шин. Үгэл брээг үүсээ. Тогтод сууж чадсан. Тэгээд ингээл байц сууж чадсан. Хуруу гараа оролтоол ингээл. Энэ зовлонтой гэдэг байхгүй. Би одоо яг энэ академик номнуудыг уншижсэн. Энэ бол бүр маш их шаналгаатай гэж. Хүндээ бол. Тэр ингээд байгаа хүнийг тэр хүнд хэрвээ зүгээр л таних шиг ерийн сэтгэл хахад ёо ямар сайхан юм бэ гэхэр гэж байгаа байхгүй. Тогтож сууж чадахгүй ингээл баярлал гомдоол уурлал ингээл одоо хүн чинь нэг тийм бид нар бүгдээрээ гэгэрэг уулахаар уур муур байгаа ихтэй хүний нэг сэтгэлийн тийм нэг үе шатууд байна да тийм ээ. За ууртай юм сонсчлоо одоо ууртай байна одоо тайвширч байна одоо ерийн байна. Ерийн байх нь зөвлөх хэрэгтэй юм л. За одоо ингэж байна гэдэг нэг юм нэлээд удаан үргэлжлэх юм уу шүү дээ. Тэгтэл тэрнийх бол зүгээр л агшин зур хөөрөөл хүнтэй ярьж байхдаа тэр хүнийг 1 минутын дараа баярлахгүй нэглэхийг таавар л харахгүй болчих. Зүв зүгээр байж яснаа л уурлаа, зүв зүгээр байж яснаа гутраал, зүв зүгээр байж яснаа хөөрөөл. Өөрт шаналгаатай гэдэг. Одоо айгүй түгээмэл байгаа шүү тийм ээ. Айгүй түгээмэл байгаа. Хэрүү, хөөрөө, гомдомтой, цүрхэртэл уйлдаг. Цочоо ихтэй. Тэгвэр ерийн 50 байж чад. Тэрийгээ дагаад айгүй аимхай. Харанхуу мархуугаас их айдаг. Түгээмэл шинжүүд байдаг. За тэгээд анхаарлын хомсдол. Юун дээрс төвлөрч тогтоож уншиж нэвтэрч чадхай байждаг. Нэгт. Тийм ээ. За хоёрт бол өөрт зовлонтой. Амарч чадхай байждаг. Амарч чадхай. За энэ нь цаашгаа явсараад хит олон бодлогд нь явсараад юу л өвтөлчдөг. Нөгөө сэтгэл утрал депресс. 9 шидийн бодол санаа зовоод байдаг. Тэгвэл мартах ёстой одоо тийм ээ. Мартах ёстой шүү дээ тийм ээ. Би шаналж байна. Би гомдсон байна. Гэхдээ хойшоо явах ёстой биз дээ. За энийг ингээд бүдгрүүлэн мартан шал тэгж чаддаг. Тавгайл нөгөөдг нь орж ирдэг. Тэгэл ингээд миний зүгээр энэ гарыг ингээд эхний хэд зөхөхөд гайгүй гэхдээ нэг 200 гаруй зөхөд ирэх юм бол ягаараа л ачин болно өстэй тийм ээ. Сэтгэл байнга нөгөөдг юм ягаад гэдэг болохоор тийм айгүй өрөвсөлтэй болц, өвддөг болц. Үгүй их ирэх юм л та. Би зүгээр харж явах тийм хүмүүс. Сэтгэл утрал депресс. Хэд олон бодлол сэтгэл утрал депрессийн нэг том шалтгаан. Бараг нэг шаардлагагүй юмд гутарч зовдөг болчихдог. Нэг шаардлагагүй юмд одоо мартах орхич газар л шаналал зовоод л байд. Сэтгэлийн асуудал шүү дээ. Тэрийгэ тавьж чад. Та бараг л ингэж гарах юм лээ. Яг хулгай хийж байгаа юм шиг. Миний сэтгэлийн ерийн төлөв зүгээр ерийн 50 байдлыг хулгайлж байгаа юм шиг алга болгочихно гэж. Зүгээр байж байгаа л зүгээр л нэг юм онцгой болчихдог гэнэ сэтгэл. Одоо мэд хэрэгтэй юм шиг. Зүгээр байж байгаа л нэг юм онцгой. Нэг юм хаврын хувьсгнуур өдөр нэг нойр муутай сэрхэд нэг бүхэм хоосорцсон юм шиг байж болдгоо дээ. Зүгээр байж байхдаа л нэг юм хоосорцсон, онцгой, жаргалгүй болчихдог. Тэрний шалтгааныг ч өөрөө мэддэггүй. Тэгэхээр одоо ингээд ухраагаад яагаад шаналаад байгаа юм бэ гэх шалтгаанаар инээтэй байна гэдэг юм. 9 шидийн бодож байгаа дэлхийн сүрүүл янага ботцсон. Тэг дэлхийн сүрүүл яна гэж одоо бодоод байгаа би шатлаа гэхдээ зүгээр л нэг юм жаргалгүй онцгой болчихсон. Гэхдээ би 3 дугаар ангид байхдаа нэг онгоонд орж үлээгээ ботсон. Тэр нь зүгээр сүнг гэл нэг түмэн бодол донд нь ороод гарцсан. Тэгээ тэр бодоод ороод гарахдаа аль хэдийн намайг юм жаргалгүй болгоцсон. Онцгой болчихсон. Ухраагаад үзэх юм бол бүх бодлууд нь ухраах юм биз дээ. Сүн гэсэн олон бодлыг ухраагаад тодор энэ бодлоос л болсон байна шүү дээ. Тэр нь ямар ч хэрэггүй бодол. Тэгэхээр төвлөрөл гэдэг маань хэрэггүй олон бодлыг унтраагаад хэрэгтэй зүйл дээрээ одоо оюун бодлоо гүйцэд ашиглах чадварыг хөгжүүлэх дасгалыг төвлөрлийн дасгал хийнэ л. Дасгал хийнэ. Хүүхдүүд бол төвлөрөл бага байдгаа. Гэхдээ энэ хөгжүүлэх ёстой л гэж хараад байна шүү дээ. Хөгжүүлэх ёстой. Цаг үеэд байгаа төвлөрөл улам сул болоод байгаа шүү.
Хүүхдүүд зүгээр. Хүүхдүүд юм мартаад байдаг гэдэг чинь төвлөрөх сул болохоор гэдэг шүү дээ. Төвлөрөх сул болохоор мартаад байдаг л. Одоо хамаагүй марчаа. Тэрж л манай багш хэргийн тул алдрыг нүгүүлэхэд цэрмаа гавж гээд мундаг эрдэмтэй багш байдаг л да. Одоо ч гэсэн багш маань морилж байгаа. Их эрдэмтэй багш. Одоо цагийн хамгийн мундаг лам нар бол залуу лам нар бол бүгдээрээ миний багшин шиг л да. Тэгээ бид нар багш дээр очиж бодмөрийн зэрэг хөтлүүлдэг байсан тэр үе л дээ. Тэгээ хөдөөнөөс балдан гээд одоо нэг жоох хүүхд ирвэ. 5 6 та хүүхд байсан юм. Тэр өстө дийлддэггүй гэнэ нутагта. Өөр ангаа. Ганц хүнээс айдаг багшаас айдаг гинэ. Манай багш их сүртэй л дээ. Харах тийм марвлам юм байсан болов хэмээр л дээ. Та багш сүртэй. Тэр нутагтаа багшаас их хад. Энийг балдангийн багшийн дэргэд л аваач нэг хэд хоног жоохон юм сонсдог болохгүй бол ер нь дийлдэх байлаа гэж багшийн дэргэд хүрээд. Багшаа сайн. Тэгээ бид нар тэгээд нэг багшаар бодмөрийн зүрх хөтлүүлээл ингээл явж байхгүй. Би ингээд номлуугаа ингээд харцсан ингээл наам ингээд би зүгээр зугаацуулах гэж ярьж байгаа юм шиг одоо нэг хичээлийн сэдвтэй тийм албаад. Гівгэнэт л багшийн дуу хадаад авчлаа. Хой балдан чи яагаад. Тэгсэн чи балдан бидний дэргэд суужаад хажуудаа сууж исэн хүүхдэл манай зэндааны нэгийг л хүмүүсийн шиг. Хажуудлаас нь та яасан байгаа нэг хүмүүс. Наашаа суугаач яагаад хүүхд хүмүүлээ та ингээл нөө балдан ч босоод багшийн дэргэд очиод аймаараад сүм сүлдэг юм шиг болсон. Багшийн дэргэд очиод ингээ гонч суу. Тэгээд бид нар эргээд ном руугаа багш ном хөтлөж гингээд багш ингээл хаа гэл. Гэхдээ ингээд байгаа хүний чи одоо яадаг вүлээ тэгэл. Тэгээс ингээд гэсэн чи балдан багшаас аймаар яаж байгаа шүү. Дөнгөсөө цагнууд багшийн дэргэд суугаал нэг хорон болоогүй юу тэгэл ингээл хийх юм олж чадсан шиг. Тэгээ ингээ харсан чи тэнд нөгөө шүүрний дэрс байж байхгүй юу? Шүүрний дэрс байдаг шүү дээ. Тэгээ шүүрний дэрсийг авчаас нь яах вэ гэж бодсон шиг. Тэгээ харсан чи багш хажууд номоо хөтлөж байгаа чих нэг том харагдсан шиг. Юу чих. Шүүрний дэрс. Тэгэхээр хамгийн айдаг зүйлээ баг мартцсан тий. Энэ дараа яаж ч магадгүй ч ерөөсө бодохгүй шүү татаа. Тэгэхээр дөрдлөөр тавих гэдэг бясалгал бол хүн өөрийнхөө сэтгэлийн хяналтыг ойрхон байлгах л хэлтэй. Одоо миний сэтгэл энэ дээр байна. Одоо миний сэтгэл энэ дээр байна гэд хянах оролдлого байхгүй юу? Бидний сэтгэл ямар ч хяналтгүй яваад байдаг байна шүү дээ. Үүнийг хянах. Ойр байлгах. Ойр байлгаад одоо ингэж юм да. Сэтгэл минь одоо ингэж юм да. Одоо ууралж юм да. Одоо тэгж шийдэ гэж үнийг л анзаараад. Тэгээд ер нь явцсан нь тодорхой нэг зүйл дээр тогтоохыг оролдоод байдаг. Тогтоохыг оролдоод. За тэгээд явуулах. За төвлөрлийн бэлсэлээ ерөөхдөө зарчим бол ерөөхдөө л юм. Яагаад хийх гээд байгаа ямар хэрэгтэй байд юм бэ гэхээр бидний сэтгэл ингээд 9 шидийн рүү цацарсаар байгаад хамаг чадлан үргэн өнгөрч гэдэг бүгдээрингийн яг хэрэгтэй зүйл дээрээ л ингээд хянах тогтоо. Багш нар ярьдаг байсан да. Лам болоод сэтгэл тогтох гэж ярьдаг. Сэтгэл тогтох. Сэтгэл тогтно гэдэг нь яг сууд сурах. Өмнө дээр ингээд үр бүтээлтэйгээр үр бүтээл одоо ашиг дүүлийн коэффициент өндрөөр тогтож чадах сэтгэл суухыг хэлдэг юм шиг. Намайг анх талаан болгоно гэж өвөө мөө яаж явах дээж шашны дээд сургуулийн төрийн захирал байсан булган багш дээр очиод хувийн эргийн нөхдөд булган багшаа манай улаан болох ямар ч боломжгүй. Үнэндээ л хөнгөн гэдэг. Энэ ёстой гэсэн чинь гоо болно гэж байгаа л нэг хэдэн жилийн дараа сэтгэл тогтно. Тэгээ булган багш андуурсан байх л тогтоог үлдээ тэр. Гэхдээ зүгээр би одоо бодож байхад яг сэтгэл тогтно гэдэгтээ нэлээд ойртсон тэр үе бол байсан санагд. Бид нар урд гомон дацанд сууж байхад яг борооны үйлрэл эхлээл хайлан майлан хурна гэдэг нэг байт юм да борооны үйлрэл эхлээл. Яг хүмүүс шалгалтандаа бэлдээл 3 сар орчин болт. Тэр үед бол одоо бодоход бол ер нь их сэтгэл тогтж ижил гэж харт. Ингээл бүгдээрээ ингээл яг намаа үзэл. Ингээд хөө яах вэ ийхүү гэлт юм ба. За ёо өстө. Тим юм байдаггүй байхгүй нэг юм байна шүү дээ тийм ээ. Ёо за одоо юу хийх үү гэж байгаа биш. Яг ингээл үзэл яг байгаа л. Айгуу төлөвлөгөөтэй болцсон. За би өглөө босоо за уншлах. За ар дээр нэг 2 цаг орчим ихчаа гэдэг төр судраа уншаа та.
та тэрийг чантай жарлаа чан гэдэг номтой хамтаад ингээд сөүлжүүлээд уншчихна да. За өдрийн хоолны дараагаар би Сэрэмпрэн гэдэг номыг уншчихад тэр богинохон бол тэгээ бүх за 20 хоногийн дотор ихэд энэ бүлгийн асуудалтай холбоотой бүхий л одоо юу гэдэг нь 200-аад унших материал ээж болох хуудас би бүгдээр ингээд уншчих юм байна л гэж бодлоо. Яг төлөвлөгөө гаргацсан. Тэгэл яг тэрний дагуу хийгээл өдрийн хоолнд 10 хэдэн монголчууд байдгүйс би санаад ингээл өдрийн хоолндоор очиод баг хоорондоо ярих ч. Яг урагшаа харж сууж байгаа л хоолоо ичээл тавгаа угаагаал тэгэл гарав. Тэгэл би ингээд өрөөндөө ингээд суугаал яг өөр юм хогшлгээд байгаа юм байхгүй нэг ширээ нэг номын сан нэг ортой. Тэгэл ингээд уншаа сууж яхад ингээд хөлийн чимээ гараал хаалга тогшдог ч байсан. Ингээд хаалга зүгээр түлхэж үзээд дотроос цааш тавгал яваал гэж. Цаад хүн хүртэл сэтгэл нь тогтцсон. Зүгээр нэг юм асуух гэснээр за саад болно гэж яваа. Би тэгээд ингээд 2 цаг орчим сууж байгаа л нэг жоохон өөдөөг харж хөвтөл өгөөл жоохон хөдөлж байгаа л тэгэл эргөөлөл уншаад. Хийж ядах зүйл байхгүй. Яг л тэрэн дээр ингээл тогтоол байгаа л. Одоо бодож явахад яг тэр үед уншижсэн, ойлгож байсан, тэмдэглэжсэн тийм ээ бодож байсан тэр бодлууд баг номных нь хуудсан өнгөн харагдаад идэх байхгүй. Бараг догол мөрн юу заварга тийм байсан да тэгжсэн да энд яг би энийг ингэж бодож байсан шүү дээ гэжсэн юм байгаад байна. Бараг мартагдахааргүй төлөрсөн. Тэнд бол жилийн жилд яг борооны үйлрлийн 3 сард бол хүн нэлээд төвлөрүүлээд. Яг тогтцсон. Тогтоол. Тэгэл борооны үйлрэл дуусаад юм уу болоо шалгалт тэгэл Монгол амархаар явсан хүмүүс хурч ирээл те. Тэгэл баахан сонин монин бичлэг мэтлэг юу бидэрт өөр тэр үчин юм уу байгаагүй юм чинь интернет байгаагүй юм чинь тэгэл бүгдээрээ цуглаад юм асуугаад ваа гэл эргэл сарничж байгаа юм л. Ахтэн төвлөрөл нэмээд байх юм бол нэмэгдээд байна л гэж л. Нэмээд байвал. Сарниул бас сарнаа л гэж хэлж байна. Гэтэ нэлээд гүнзгий төвлөрлөл амар сарнихгүй шүү дээ тийм. Аль юм дадахаараа л ахгүй. Их дадсан хулгаацсан бол арилгахуй бэрх гэхдээ арилж болно л гэж. Их дадсан төвлөрөл бол бас арилгахуй бэрх. Аль нь хүн байнга өөрчлөгдөд л байгаа юм л. Тогтоод байвал тогтоод байна. Хийгээд байвал хийгээд байна л. Ингэж л бодогдод. Тэр үед бол ерийн үеэс суухан чих, сууж чадхан чих, сууж чадаж байх үед тэр уншсан юмыг ойлгох чадвар нь чих, тэр нь мартагдахгүй байх нь хүчтэй болж байгаа. Хайгуу хүчтэй. Хүний оюун хайгуу илүү боломж нөөц нь харагдаад байгаа шүү. За тэгээд төвлөрлийн бясалгал юу вэ гэсэн хичээл маань ерөөхдөө ингэ болчлоо. Одоо энэ дараагийн хичээлээс эхлээд бид нэр маргаашнаас эхлээд хэрхэн төвлөрөх вэ гэж хичээл хэлж байна. Бид яг төвлөрлийн энэ бясалгалыг одоо бие хэрхэн бэлддэг, орчноо хэрхэн бэлддэг, хэрхэн суудаг, яаж төвлөрдөг, юун дээр төвлөрдөг, төвлөрлийн дайс нь юу, төвлөрлийг юуг анхаарах вэ гэл ингэж яваад эхэлнэ дээ. Өнөөдөр жоохон тарчхуу, жоохон явах уу? Таруул тарья. Би нэг өмнө яриаггүй нэг сэдв яач орхицсан тэрийг нэг ярьчээ заа нэг 10 орхон минут. Юу гэхээр энэ шүтэн барилга гэдэг онол маань буддизмын бүх юмний суурь болдог гэж яриад байсан шүү дээ. Жишээл ёс суртахуун гэдэг суурь нь болно. Энийг би яриаггүй санагдах юм. Ёс суртахуун хүн зөв байх ёстой л гэж хэлээд байна шүү дээ тийм ээ. Яагаад? Ер нь ёс суртахууныг номнож байгаа ямар ч шашин ер нь дийлэгшин ёс суртахууныг номно шүү дээ. Энийг бол үгүйсэх аргагүй тань. Христийн ёс суртахууныг номно. Нэ ялангуяа энэ шин гэрээнээс хоосч байт юм уу? Европ одоо хүн төрлөختөн одоо орчин үеийн иргэншлийн үлгий болсон Европын төрт бол Библи эднэрийн тэр хайрлах яах их эдрийг бол нөлөө ихэлтэй. Ёс суртахууныг номлож байгаа. Исламын шинтнууд ч гэсэн коронавираа дамжаал зөв сайн итгэл үнэмшлийг авчил байгаа юм л. Өөрөөр яг ёс суртахууны заавруудын хувьд бол хүн алхахыг загаал гэдэг шашин гэж бараг л байхгүй тийм ээ. Хаяа хулгай хийчүүл зүгээр гэж номлох шинж байхгүй. Нэр ингэс яг бол би яд энийг яриад байх ингээд хит өөрөх байшныг өргөмжлөөд манайхал зүү юм номлодог нөгөөх бараг л муу мухаг номлодог гэдэг маань эргээд хүмүүн бидрийг хооронд нь хахралдуулах тийм ээ.
нэг ийм зүйл болчиход байгаа юм л да. Шашин судлал орчин үед хөгжөөд байна шүү дээ. Шашин судлал гэж үг хэлээд байгаа юм гэхээр өмнө сургаар дандаа өөрийнхөө шнийг л дээгүүр тавьчаад тэд нар хүний мах иддэг гэсэн мэсэнгээл таамнаад байна шүү дээ, тийм ээ. Энийг биш. Яг тухайн шин яг өмнөөсөө юу гэж үздэг, ямар практиктай байдаг, юунд итгэдэг гэдгийг гаргаж ирж байгаа шашин судлал байхгүй. Буддизм судлалд ч мөнзгийн хөгжсөн. Ягаад би нэг хэлээ одоо хүртэл тэгэл юу муугаар зургтын киногаар гарахын ч тэр мэдээлэл хэрэгслээрч тэр одоо бараг л бурхны шингээ тэгэхээр л жоох юм дагцтай хүн байнгутлаа энийг халаад тагшээч гэлтэй. Өвчин туссан биш дээ тийм ээ. Өнөр ингээс хүн ингээл нүглээ намжлахнаар зулын гол ороод би нэг бүр асууж исэн байхгүй. Тэр оройгоос хүмүүчээс жинхэнэ байх гэж бодоод зулын гол болдог газар нь хаана байдгийг бол би ч одоо нэг сурахаар тэнд очичлаа шүү дээ. Нөгөө зулын гол болдог газар нь хаана уу маана юу яриад байгаа юм бэ? Татаад унж байгаа юм шиг. Гэхдээ зул юуны төлөө гэрэл гарахад гэрэл гарахад өөрийгөө хорлох ямар хэрэг байгаа юм гэдэг. Гэхдээ нэрээ тийм чи ямар буддизм гэдэг тийм инээдтэй зүйл биш юм байна. Ялаа шумуулыг хүртэл хайрлагддаг мөртлөөс л нэг хөгжим хийх гээл эмэгтэй хүнийг алах гээл таарчдаг. Тийм бүр үнэр байхгүй тамина. Шашин судлал, нэг ялангуяа би буддизм судлал гээд академик олон ном уншлаа. Тэрэн дотор тэр ёс суртахуун гэдэг дан сэдвэр хийсэн гэхэд 10 хэдэн бүтээл байдаг. Тэрэн дотор яг буддизм жишээлбэл юу гэдэг юм self immolation юм уу өөрийгөө хорлох, өөрийгөө золиг дарахыг дэмжиж гин үү, дэмжихгүй нэ ямар практик үү бүр академик судалгаанууд байгаа юм чинь. Академик судалгаанууд байгаа юм чинь. Тэн дээр юун зулын гол болох тийм байхгүй. Өрнийн эрдэмтэд судлаад, ном бүтээлийн судлаад гэж юм л. Одоо жишээлбэл Вьетнамд нөгөө нэг өөрөө дайныг зогсоох гэдэг нэг лам өөргө шатаасан шүү дээ. Энэ нь шашны зам бол биш гэдэг. Тэр хүн өөрөө дайныг эсэргүүцээд хувийн акц хийсэн байна. Түүнээс ш өөргөө шатаа сайн гэж бүрхэн байхгүй. Чөлөө очвол хүмүүний бие олдохгүй бэрх гэж гардаг. Энэ их оюун ухааныг олж авч төрчөөд бид нар ном сурах ёстой, судлах ёстой, инэрл нэгүслийг хөгжүүлэх ёстой гэдэг болохоос зүгээр төлөө болох хэрэг юм шүү дээ. Нүүрснээс үн цэнгүй гэж болохгүй шүү дээ. Тэгээд ийм юм л та. Одоо тэгэл тэр бүрээ хийх гээл 18 настай бүсгүй алт гэр. Тэр нь хаанаас гарсан яриа вэ? Мэдхүү. Сургц сүхэлтэй яриа гэдэг юм дээр гардаг шүү дээ. Тэр нь яг тэгдэг жиж гарч байгаа юм биш. Хүүхэд дотроо боддог байхгүй яг тэгсэн байхтаа гэх. Тэгээ тэрийг нь одоо хүмүүс үнэмшээд яриад байгаа. Мэдээлэл их сурулж гэж хармаар та тийм. Ингээд бодоод үзэх зүгээр бурхны шин гэдэг чинь бусдыг хохироож болохгүй гэдэг нь хамгийн одоо бүр суурийн суурь гэдэг байхгүй. Бурхны шишинтэн хүний мөрдөх ёстой 6 зарчим гэлээ. Түмэнгийн лавчаа нийтийн хийгээд нийт бусын гэл. Тэр нийтийн одоо энэ бурхны номонд итгэдэг л бол бусдад хорлыг төвчих ёстой. Бусдад хорлыг төвчих. Цус тахлыг цээрлэх ёстой. Тийм биз дээ. Монголчууд ч одоо хүн ижээ ав нүгдлээ гэж бодоход амтны ямиг авардаг үст. Амтан хоололдог үст. Тийм ээ тийм ээ. Амтан сэтрэлдэг үст. Түүнээс шичээд алаад тийм хүртэл ялаа шумуул амтны хүртэл хайрлна гэсэн хатлаа тэгээд хүн алах гээл яваад байдаг тийм юм байхгүй юм байна л да. Тэгээ энийг яагаад яриад орсон бэхээр ер нь ямар чашин гэдэг маань ёс суртахуун номлолтгоо. Гэтэ ингэж номлож байгаа тохиолдолд нэг асуултанд хариулах шаардлага гарч ирдэг. Юу юм бэхээр яагаад би зүг байх хэвээр. Яагаад хулгай байвал ашигтай юм биш үү? Тэмээд тийм ээ. Сүүлийн ганц олдох нас гэж ярьдаг болчих. Юу ч хийсэн ямар ч арга замаар хамаагүй ерөөсөө ирэх мэдэл албан тушаал мөнгө төгрөгийг бүдэрийг нь олоод авчвал би бараг зол юм биш үү, ашиг юм биш үү гэж харнаа да тийм ээ. Тэгэхээр шашнууд нь болохгүй гэдэг учир шалтгаан их учиртай яа да. Дийлэгчнүүд энэ дээр энийг хажуудлаас нь зохицуулдаг тийм ээ. Чи наана ялаад ашигтай байж бол нэгтээ дийлэхгүй. Тэрний цаана туйлын
энийг зохицуулдаг эзэн тэнгэр муу юм их юм бол чамааг шийдэх, зөв сайн юм их юм бол урамшуулна гэж хэлчихдэг. Ойлгож байна уу тань? Ид шидийн зохицуулт байна шүү дээ. Агуу эзэн тэнгэр хажуудлаас тэрнээс бултах аргагүй, тэрийг хуурах арга байхгүй, тэр зохицуулна. Нэг бодлын боломжийн хувилбар л. Гэхдээ бурхны шинд хажуудаас эзэн тэнгэр зохицуулах байхгүй л гэж байна. Тэгээд яад юм бэ гэх юм? Зүү тогтол өөрөө зохицуулна гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл оршихуун өөрийн төлөв нь ёс суртахуунтай байдал ашигтай юм гэж хэлнэ гэсэн үг л. За яаж хэрхэн? Ёс суртахуун гэдэг нь бусдыг хүндлэхийн нэр юм биз дээ. Би яагаад бусдыг хүндлэх ёстой? Би яагаад жишээлбэл богдуулын модыг тайрчаал хэдэн төгрөг олчих болохгүй? Яагаад би туул голын бургасыг тайрчаад байшин бариад ашиг олчих болохгүй гэж? Мөн үү? Ашигтай л байгаа үстэй тийм үү? Хүчнээ үстэй. Яагаад үгүй? Яагаад би бусдыг хүндлэх ёстой гэж? Энэ надаа ямар ингэхгүй байлаа гэдээ надад ямар хөнөөлтөй байж болох. Яагаад бол эзэн тэнгэр гэж бурхны шин ялахгүй байх нь шүү дээ. Яагаад бусдыг хүндлэх ёстой гэдэг асуултанд бурхан багш хариулахдаа нөгөө шүтэн барилгын онолыг хэлж байгаа юм л. Яагаад гэвэл яагаад ч бусдыг хүндлэх ёстой гэвэл чи бусдаас хамаарч оршд юм аа л гэж. Надад бол энийн шиг айгүй утгатай зүй тогтлын хариулт байхгүй сан. Яагаад гэвэл чи бусдаас харгалзаж оршд юм. Яагаад туул гол руу би бохироо цуцгах болохгүй? Яагаад чи туул голоос харгалзаж байна гэж. Туул гол байж чи байгаа гэсэн санаа баг. Туул гол нэрээ байхгүй бол бид нар Улаанбаатар амьдралгүй болчихно. Тийм ээ? Улаанбаатар хотыг тэжээдэг 10 хэдэн жилөө 20 хэдэн гүний ходог ба шүү дээ. Дандаа туул голын доо дал дурсгалаар л тэжээ гэж байгаа шүү дээ. Одоо дал дурсгаж байдаг бол ер нь бол туул гол байхгүй бол байхгүй. Яагаад бургасын тайрч болохгүй? Тэр буруус чинь байж аж туул голын юу бариад бид нар мэднэ нэг тайлбар хэрэг байхгүй. Систем байгаамаа. Бүт тийм бие биенээс харгалцсан юм бүтц байгаамаа. Туул голын буруус яах юм бол туул голын төвшин бууран тэгээд эргээд чамд сөргөөр нөлөөлнө гэж. Нэг ямар ч ид чи тэнгэр бурхны оролцоогоор ерөөсөө юм болгон бусдаас харгалзаж шүтэлцэж оршд юм а гэд буддизмын шүтэн барилгын онолын хариулт ороод ирж байгаа юм л да. Хичнээн мундаг улс бай, хичнээн бүх бай, хичнээн дарга бай. Бусдаас харгалзаж бусдын хүчээр оршд юм а гэсэн санаа. Бусдын хүчээр байт. Тэгээ энийг бол би ёстой нэг нус төрийн намынхан тэлмээр санагд юм да. Нэр сүүлийн 20 хэдэн жилийн Монгол дахь улс төрийн түүхийг харж байхад жоохон чадaltaй болонгуутлал үгүй дэлхийн түүхийг харж байхад улс гүрэн чадaltaй болонгуутлал булаагаад эхэлдэг байхгүй. Ингээд өөрийгөө улам хүчрэх гэж хэлээд байдаг бурхны шний шүтэн барилгын онолоор бол энэ бол гадаа шүтэн барилга, дотоод шүтэн барилга хэмхрэг шуурч шалтгаан. Шуурч шалтгаан. Гадаад улс орнууд байж хичнээн хүчтэй улс ч гэсэн тэрнээс харгалзаж оршдог. Булааж авчина гэдэг нь өөрийнхөө сүрх ихний шалтгааныг бий болгоод байгаа. Тэр олж ирсэн мөнгөн ч гэсэн дотроо шингэдэг байх. Одоо Ромын түүх чинь дандаа тэр шүү дээ. Хамаагүй хэлбэг дэлбэг болж ирээл тэгэл нөгөө амьдралын утга учир юм алдагдаад эхэлж байгаа юм. Монголын улс төрийн сүүлийн 20 жилийн түүхэнд жоохон чадaltaй бяртаа болоод ирэнгүүтэл бүх хэмийг л өөртөө ашигтайгаар булаана гэл тэгэл ганц эргээл хинч болж байгаа юм шүү дээ. Нэрнгээсээ би бүхнийг чадчихээн. Би бүхнийг эрхшээж гин. Энийг ингэж авснараа би улам чадaltaй болж гин гэсэн чинь дараа хинч биш цор ганцаар болж. Олон түүгш би нэрийг хэлэхэд хэд хэдэн хүн гарч ирнэ. Юу утсан бэ? Шүтэн барилгыг анзаарав. Би ингэж бусдаас харгалзаж байж. Би энэс шүтэлцэж байж. Би өөрөөр хэлбэл эдрийг хүндэлж байж. Би ёс журамтай зүв байж. Би зүв байна өнөд удаан орсноо гэж бодохгүй. Шүтэн барилга гэдэг юм. Шүтэн барилга гэдэг маань харилцан хамаарлал. Одоо түрүүний л асуулт. Яагаад би богдуулын модыг тариад хийчих болохгүй ашигтай биз дээ гэхээр ойрхон ашигтай байж болно гэж хариулах нь шүү дээ. Гэхдээ зүй тогтлын холбоосыг эн чи томоор харах юм бол тэр мод чин байжээж тийм ээ тэр доотлынхоо ус ургамал бүх хэмийг барьж байгаа чи гшил да өчнөө юм барьд. Бороо орлоо гэдэг чинь тэр бороог барьдаг байхгүй. Хэдэн тонн усыг барьчихж байгаа шүү. Буцаад ууршуулдаг. Тэр мод ургамал байхгүй шууд урсаад явчихна. Үер бол.
доотлын цэвдэгэ барьдаг. Цэвдэг нь үежж бараг бүх юм байгаа. Одоо бидний амьдрал. Үгүй бол тэгэл цөл. Тэгэхээр энэ байжээж чиний оршин тогтоход байхад нөлөөлж байгаа олон хүчин зүйлийн нэг болж байгаа юм. Хүн өөрөө сууж байгаа модныхоо мөчрийг хөрөөдчих болохгүй яа та тийм. Тэгэх юм бол яг үхүүдийн үнэн үст. Яг л ийм зүй тогтлын тайлбар хийж байгаа. Харилцан хамаарал шүтэлцэл ийм байгаа болохоор ингэж хэлж байгаа. Энэ үнэн санагдаад байх юм надад. Нэрэл харилцан хамаарч байгаа үст. Шүтэлцэж байгаа үст. Жигүүр гараанд би барьсан юу л гигантэн гэдэг нэг хотхоныг яаж хат байсан. Ингээд би ихтүүд ярьж л орцоор нь гараад уул нь тэр нилээн одоо үнэтэй хотхон. Нилээн мөнгөтэй хүмүүс байдаг. Орцоор нь гараад тойрол нэг өрүүчиг онгоолгоод дотор нь хогоо явах хэрэгтэй байхгүй юу? Цэвэрхээ. Ингээ өрүүчиг онгоолгоод хайлт. Сонирхолтой тэр овцныхаа хизээж өрүүчиг онгоолж дотор нь хайдаггүй. Дандаа хаалган дээр нь уулчдаг юм. Гадна хаалган дээр нь ууттай хогоо овоолчоор тэрийг нь шувуу хэрэг нохоо хурч ирээд задлаад үр дүнд нь юу болдог тэрүүгээр нэг үүдээр хөглөрсөн бохор баа шээс үтгэн юу ариун цэврийн хэрэгсэл мэрэгсэл ингээд харахад үртэл сэтгэлд таагүй. Хүүхэд бүдрээд унахад тэр хөрсөнд бохирдоод эхэлж байгаа үстэй тийм ээ. Тэгэхээр зүгээр би яагаад ингэж 1 секундтэй ажиллах. За 2 секунд пак онгойлголоо хийлээ тэгэл болоо. Яагаад хүмүүс тэр өрүүчийн онгоолгоо дотор нь хог хайдгүй юм бол? Яагаад хайдгүй мэдгүй. Залхуур бас биш юм аа. Яг залхуур бас биш. Цээрэлтийн тамина. Гар мухаа олчихно гэж цээрэлт. Тэр балиар бункрийн өрүүчигт үрчих юм бол гар муухай болно гэж цээрлээд гадаа нь хайдаг. Өөрөлд миний л гар гой бол гэж боддог. Үр дүнд нь тэрүүгээр нэг бохор болчихдог. Үр хүүхдийнх нь амьсгалж байгаа агаар нь бохор болчихдог. Миний л гар гой бол. Нийтийн жорлонд ч гэсэн тэр шүү дээ. Жорлонг нь хэрэглэлээ. Тэр товчийг дартчих юм бол балиар муухай гэд нөгөө өтгнөө тэр чигт нь хаяад явна. Арын хүн орж ирэхэд зүгээр ой гутан муухай юм хүлээж байдаг. Миний хуруу бамаа бол эн чинь би дарах ёстой, дараа нь угаач нь өстэй. Дараа нь ямар нэгэн яан өстэй тийм ээ. Миний л хуруу цэвэрхэн байвал болоо. Яг л тэр. Бид нэр ерөөсөө бүгдээр аз жаргалын төлөө явж байгаа нь үнэн тийм ээ. Аз жаргалын төлөө явж байгааг бурхны шишин, бурхан буддизм ерөөс буруу шаадгүй шүү дээ. Бүгдээрээ жаргал. Гэтэ жоохон томоор зургийг хараа л гэдэг. Жоохон томоор зургийг хараа. Ганцхан энийг биш. Би энэ алимыг л гэвэл бодож болно шүү дээ тийм ээ. Үгүй чи жоохон том зураг энэ мод байна да. Энэ модон дургат юм биш тийм үү? Да модоо услах ёстой байна гэж хүн бодож болно да тийм ээ. Тэр шиг чиний аз жаргал хаанаас гарч ирж байна. Ингээм бусдаас. За энэ бол үнэхээр үнэ. Ойр ганцаар яаж байгаа л амар жаргал явчихна гэж өрнө. Тийм ээ? Хүний амьдрал иргэн дурсах, таатай, сайхан мөч үед шагнал авал баярлдаг үстэй. Адаглаад. Зүгээр л хүн өөрөө өөрийгөө шагнаад иж болно шүү дээ тийм ээ. Цаасан дээр юм бичээл чи хамгийн агуу гэж баярлаад тэгдэггүй үстэй. Бусад хүмүүс түүнийг шагнах юм бол баярлдаг. Магтуулвал, хайрлуул, халамжлуул бид нар баярлнаад. Чин сэтгэлээ надад зориулж байгаа мэдрүүл баярлал. Бусдаас харгалзаж. Бусдын хүчээр. Тийм болохоор бусдыг хүндлэх ёстой л гэсэн санаа байна. Бусад гэд хүн өөрийнхөө аз жаргалыг бүтээхдээ бусад гэсэн хүчин зүйлсүүдийг заавал тооцож хүндлэх ёстой. Яг бол тэр бусад гэдэг болгон чинь чиний аз жаргалын их булгууд байна. Тэр хамаагүйгээр гიშгчээд явах юм бол цаашаа тэр мэт оршин тогтох боломжгүй л гэдэг. Гадаа шүтэн барилга, дотоод шүтэн барилга. Бүх юмыг гიშгчээд явах юм бол тэр хүчтэй улс, тэр улс төрийн нам тэгж гიშгчиж яваад байгаа бол цаашд оршин тогтохгүй. Бид нар заавал шүтэлцэж, харгалзаж оршдог. Шүтэлцэж, харгалзаж оршдог. Тэмээд
хүчтэй байдгаад бусад бүх амьтныг хядаад 1 жилийн дотор идчих юм бол би одоо сая гомдмоор юм харсан. Мөнгөн мортод 2 жил байна уу? Мөнгөн мортод 8 9 сар үед татсан чинь. За нөгөө түншүүрээр түншиж ийн гэл том сайхан хувшнуудыг онгойлгол хийсэн. Холцсон ингээ юу ч хүн онгойлгол. Тэрүүгээр нь тэгэл нөгөө шүүс тавирхаан гойж бол надад яг нэг юм идэн гойж байгаа юм шиг л. Энэ одоо яг үхнэ гэж л. Мэл үхнэ. Цаг хугацааны асуудал. Үхнэ. Тэрэнд нь ингээд өвтмөт торхоо үрлээ. Тэр хүчнөөнөр нь тэгт. За тэр байг гэдэг биш. Бүдүүн сайхан хошмоодыг хөрөөдөд унгаацсан баг. Тэгээ хайцсан. Тэгээ би энэ яах гэж ингэсэн бэ гэсэн чинь. Та мэдэхгүй байна уу? Яс самрыг авах гэдэг. Би багаасаа шарга мортод өссөн л зам болгоо. Би самранд бол ёстой явдаг байсан. Одоо хүртэл дүүч гарсан мөрлө хаяа мод зодроо авирчих юм. Самар хараад. Унж өгөх хэдээс л гэж. Гэхдээ тэгэхэд би өдөө хүртэл тэр самрынхтай хизээч самрыг авах гээд мод хөрөөдөж унах тийм тэнэг зүйл насандаа арга байхгүй. Тэнэг гэхэд 2 жилийн дараа дахиад самар төв гэж боддгоо хүн үү? Монголчууд бид нар шүү дээ. Монголчууд гэж. Самарын зүгээр амар авахын тулд модын хөрөөд. Гэхдээ нэг модонд за хамгийн ихтэй 200 300 борхцоо байлаа гэж бод. 200 300 борхцооны төлөө бүхүүлд нь нэг тэр өчнөө жил ургаж өчнөө тэр ойр хаашааш 10 м экосистемийг нөлөөлдөг тэр модыг таарай. Шүтэн барилгыг мэдэхгүй байх гэж энийг хэлэхээс өөр яах юм. Шүтэн барилга маань харгалзаж өршдөг, хүндэлж байж, эргээд надаа үр шимээ өгдөг. Эргээд би яадаг. Би бусдыг хүндэлж байж, хүндлүүлдэг. Бүгдээрээ ёс суртахуунгүй болчих болох юм биш үү улсаараа хамаагүй. Оор дэлгүүр мэлгүүрээ оочор мочроо аль хүчтэй нөрөөл хаг яраал аваал болчих болно гэж. Зэрлэг өрөндийн ханд гардаг шиг уутай мөнгө буудаж унгаагаал мөнгөний авал өөрөө буудаж унаал дараагийнх нь. Ийм болж болно гэж юм л. Гэтэ энэ тохиолдолд хинт ч ашиггүй гэдэг байхгүй. Хинч жарахгүй. Бүгд нэг үг хэрэглэхс чи балаа сагтаад байна. Айдас хүүдэстэй. Тэмээ. Өөрөлдөл хүний тайван амгалан ад жаргалтай байдал тогтвортой байхын тулд бид нар бусдыг хүндлэх, илүү бие бинийгээ хүндэлдэг, би өөрөө тэр зарчмыг дагаж мөрдөг гэж сая хүндлүүлэх, энэ тэгшхэм, энэ зүй тогтол, энэ шүтэн барилга оршно гэж хэлж. Хулгайч нэгтэл байгаа улс бол яг өнөөдрийн Монгол л доо. Тэр бүхнээ шин яагаад би бусдыг хүндлэх ёстой ёс суртахууны асуулт байна шүү дээ. Яг бол бие биенээсээ харгалзаж орших тийм аа. Бие биенээсээ шүтэж орших тийм аа. Туул голоос харгалзаж оршиж. Тэрний модноос нь харгалзаж оршиж. Хөршөөсөө харгалзаж оршиж. Мөн үү? Тэрч тэгэл өрсөлдөж байгаа хоёр нам гэхэд бие биенээсээ хамаарч тэр нь байж иж нөгөөх нь байна гэдэг байхгүй. Бид нар тэрийг л алаад байчих юм бол би жаргах чинь гэж бод. Үгүй гэдэг. Хамаарч оршно. За ингээ өндөрлөө та. Энэ буйны шимээр бид нэн дэрвэ. Багшлам бурхныг бүтээн үлдээд энэ оршлонгийн нэг чамтныг хоцроолгүйгээр бурхны орноо хөтлөх болдог. Тэгээ одоо би өөрөө төгс гэгэрчээ тэгээ хамаг амтныг тэр ариун оронд хөтлөх болтгой л гэсэн санаа гарч байна л да. За энэс хойш нь бол тэр агуу инэрл нэгүсэл бодийн сэтгэл төрөөгөө нэгэнд нь төрөөсөөл гэсэн нэг юм л бодлоо. Гэхдээ ингэж бодож залбирлах л монголчууд илүү хүнлэг болоос, илүү ёс суртахуунтай болоос, илүү өр зөөлөн болоос, илүү зарчимтай шудраг үнэнч байгаасаа гэж бодох л нэмэгдээд л байгаасаа гэж бодох л. Бид нар хийж чадах болов?
чадах болов. Бид нар 10 жилийн дотор энийг хийж чадах болов. Ухаантай л Монгол хүн ухаантай гэдэг үнэн л бол бид нар хийх ёстой л гэж боддог. Энийг 10 жилийн дотор 15 жилийн дотор хийж чадахгүй бол бид нар шиг тэнэг амтан алгаад л гэж боддог. Буддын дэд эрдний сэтгэл төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай. Төрсөн нэгэнд нист оройтож олон бүрөөдөн харавдах болтугай. За нэг юм зарлая. Дараагийн хичээл маргааш орно тийм ээ. Нэг анх удаа зарлаж байгаа. Дахиад нэг зарлахаа тэрнээс хойш зарлахгүй. Жин гуйлуу төлгийн чанартай л. Манай энэ хичээл үн төлбөргүй. Үн төлбөргүй гэдэг нь болохоор сууж байгаа бол мөнгө төлөхийг шаардахгүй л гэсэн. Хандуу мөнгө өгөөгүй болохоор та суухгүй ч гэдэг юм нэг жоо онцгой хандан ч гэдэг юм байхгүй гэсэн. Гэхдээ бид нар хандуу гүйд юм. Би өмнө хэлжсэн тийм ээ. Хандуу гүйд. Яагаад вэ гэхээр энэ төв үүд хаалга нээлттэй байхын тулд манайд тогтмол ажилдаг 5 багш 6 багш. Тэр 5 хүн радиод ажиллаж. За тэг оффист нь ажилладаг дахиад 1-2 ч хүн байна. Тэгэхээр 13-4 хүний цалин амьдрах хүртэг тог дулаан, цахилгаан за тэгэл олон төслүүдийг авчиад мөнгө төргий. Бид нар мөнгө бас байж л үл авч явна шүү дээ. Тэр үнэн биз дээ тийм ээ ингэж. Тэгэхээр энэ үйл ажиллагаа авч явахын тулд хичээл суусан та бүхнийг л хандив нэмрээ өгөөч гэж хэлдэг. Яг үнийг хэлэхэд ийм хичээл, ийм буддизмыг тайлбар олон шат хичээл. Яг одоо орж байгаа гэхэд л манай дээр анхан шат, дунд шат, тусгай бясалгал, дээдлэлт яг одоо бидэртээ зэрэгцээл дээдлийн давхарт хичээл орж байгаа. Нэг 7 хоногт тэгэхэд давхарцсантайгаар 10 хэдэн 14-5 юм бишээ бүр 20 цагийн хичээл орж байгаа юм лекц орчиж байгаа. Тэгэхээр үйл ажиллагааг дэмжиж ханд өгөөч. Яг иймэрхүү хичээл ордог иймэрхүү байгууллагуудыг хүмүүс тэмчнээр нь ховрол байдаг л. Мэргэлдэг байсан бол балж яахгүй. Бужигнуулж яахгүй шүү дээ. Загнаад байдаг бол тэ. Чамд нэг сарын нас байна гэх. Тэгэхээр ханд өгөөч гэж бууж байгаа. За тэгээ ханд дээр бас бид нэр за мэдээж хэрэг 100 төгрөгч байсан гэсэн бид нар баярлан хүлээж авна. Сая төгрөг байсан ч гэсэн баярлан хүлээж авна. Тэгээ зүгээр нэг юм жишг санал өгдөө шүү. Гэтэ энийг заавал өх албатай биш. Ерөөс өөхгүй байсан ч гэсэн болно. Бид нар зүгээр жишг яг энийг хэдүүхээр бас бидний нэг юм юмнууд байгаад ит юм да. Бас нэг таны юм байт юм. Тэгэхээр нийт энэ юу гэлээ 21 хичээл багтаа орно. 22 ч орчих магадгүй. Энэ 22 хичээл бүгдээр нь суугаад энд нэг 50 билүү. 50,000 төгрөгийн ханд өгөөч гэж гуйлч байна. Гуйлж бол. Тарс бити өгөө гэлээ. Ингэж гуйд юм шүү. За энийг л хэлчихье да. Тэгэхээр ерөнхийдөө за хамаагүй юмтай зүрлээч. Тэгээ шинэ жилээр бид нэр байгуулгууд ч юм уу хамтлагд 3 дуудуулахад 3 сая төгрөгөөр гэлээ. За энэ зүрлэг нэг утгагүй болчлоо. Тэгээ энэ гэхдээ би нэг амар их мөнгө батхгүй. Яг тэгэхээр гоо ихч мөнгө л дээ их мөнгө. Гэтэ зүгээр энүүгээр энэ мөнгөтэй нь бид юу зорцуулд юм бэ гэх юм бол ерөөсөө л цэвэр энэ төвийн үйл ажиллагаанд л зориулт. Төвийн үйл. Тэгээд энийг бас хүмүүс ингээд яаламаалал яриад байх юм аа. Авчин энэ саналаараа өгд юм шүү. Саналаа. Нэгт. Хоёрт хичнээн их хандуу өгсөн тэр тохиол байлаа гэхэд л тийм ээ. Манай нэг 2 сар үргэлжилж байгаа сургалтаар өгсөн санд нь тэр 2 сард манай төвөөс гарч байгаа зардлын 5-ны 1-д нь ч хизээч хүрдгүү л. 5-ны 1-д нь ч хүрдгүү. Орж ирдэг л. Түүнээс энэгээр ашиг машиг боломж байхгүй. Нэгт. За хоёрт тэг янз бүрээр л хэлэх юм даа тийм ээ. Нэг удаа нэг юм дээр битсэн байсан шүү. Энэ төвийн хичээл суусан чинь хүмүүсээс хандуу аваад тэгээ хүмүүнлэгийн ажил хийснийг хэлж явах шүү. Тэгээд нэг жүжигчин авчирч хандуу гэж мөглөө тэгээ битсэн л. Тэг яг зүгээр энэ одоо нэг шаналаад хямраад байх зүйл биш л дээ хүн юу л. Гэтэ бид нар одоо үнэхээр
2 сар тутам хүмүүнлэгийн ажил хийдэг. Хүмүүнлэгийн ажил маань бол та сүүлийн үед бол бараг багада 5 сая төгрөг цугладаг болсон. Яг хүмүүнлэгийн ажилт хүмүүс сайн. Тэрийг бид нар судалж байгаад хамгийн хэцүү хүнд айлуудыг олж байгаа л хамгийн дэм хэрэгтэй хүмүүст нөгдөө. Тэр тустай шүү, тустай. Энийг бид нар чин сэтгэлээс хийдэг. Энийг хийхэд бол бид нар өчнөө айлуудаар тоос, шороо, хүүтэн явж судалж, гэрт нь очиж, уулзаж, учирч хамгийн нүдийг нь олоод өчөөснөөр явд юм л да. Тэгэд энэ төв дээр хүн нэрээд ханд үгсэн тохиолдол нэг л байгаа. Бид нар нэг хэн блээд архины хамааралтай хүмүүсийг яадаг тэр хүмүүсийг авчирж байгаа бид ханд өгч ийсэн. Тэгсэн чинь тэрийг битсэн лээ. Нэг худлаа жүжигчин авчираад хүмүүсээс мөнгө аваад тэрэндээ өгч байгаа юм шиг болж байгаа. Тэгээд хувааж иддэг бололтой гэсэн. Нэрнгээсээ тийм байхгүй. Гэтэ энэ шаналх би тэгдгүүгээ мэдэх болохоор санаа зовх болох. Гэтэ янз бүрийн яриа байх юм. За баярлалаа.